What's Radiant's battle plan anyway? It's Radiant's pick. It's Dire's turn to pick. Razor. It's Radiant's turn to pick. 10. 10 seconds. 5 seconds. За сайн бацхан залуучуудаа та бүхэнд 2019 оны 12 сарын 21-ний өдрийн мэндийг хүргье. За ингээд за гэмтийн зүйл боллоо. Still last hit him too. Dire should pick now. Dragon Knight. 10 seconds now. 5 seconds. 10
10 seconds. 5 seconds. It's Dire's turn to pick. Ten seconds. It's Radiant's turn to pick. Mirana. Ten seconds. 5 seconds. I speak for the Choose trees. your hero. Оо, сайн байцгаана залуучуудаа 2019 оны 12 сарын 21-ний өдрийн мэдээг хүргье. За микрофоноо хаачаад баахан яриад байсан юм шүү дээ. За ингээд бүгдээрээ лайк, шеэр хийгээд илүү олоолаа үзсгээ залуусаа бүгдээрээ за YouTube-ийн линкийг Facebook руу шеэрлээд та олоолаа хамтдаа тоглолтоо үзсгээгээрэй. За тайны ерөнхийдөө сейфлэн дээрээ за дүүм 3 дээрээ өвдийн голын зам дээр явж байгаа. За YG багийн хувьд бол за Epulze зохион байгуулж байгаа $500 шагналын сантай. За Christmas-ийн тусгай тоглолтууд оролцож байна. Сингапур сервер дээр явж байгаа. Ер нь бол Азийн олон багууд өрсөлдсөн. За Филиппиний маш олон багууд байсан. За дээрээс нь Малайзийн, Вьетнамын, Мьянмарын баг гэдэг ер нь бол олон багуудаас тоглосон байсан. Тэгээд аврагын төлөө ингээд Филиппиний болон Монголын баг шалгарсан байна. Монголоос бол ганцхан баг оролцсон байгаа. За YG багийнхан оролцсон. За тэгээд бүгдээрээ лайк, шеэр дараад олоолаа үзцгээе. Хэрвээ тэд буюу YG багийнхаа ялах юм бол $350 эзэд болно. Хүн тус бүр $70 хожно гэсэн үг. За 350-ыг Монгол мөнгөөр бодох юм бол ойролцоогоор нэг сая төгрөг болж байгаа. Тэгээд сая төгрөгийн эзэд болж чадах уугүй юу гэдгийг хамтдаа үзэж тарах ёо. Тэгээд багаа дэмжицгээгээрээ залуусаа. YG болон Gaspyy за ингэж тактик мэдгчүүлээ зохиолыг хийгээд явсан. За рун луг арай чэн анхаалаанд дуснаар ингэж рун авах боломжтой болчлоо. За таныг өв жоохон цус багтаа болоод ирсэн. Гэтэ аюулгүй баха арай ч өгөхгүй бах. За энд бол ерөөсөө ямар нэгэн тийм найраа маяа байхгүй. Яг цэвэр өөрсдийнхөө ур чадвараар тоглоно гэсэн үг. Аль аль нь хожихыг хүсэж байгаа. Филиппинийн тоглогчдыг бол танихгүй. За ингээд арай явуулсан идэж амжилттай байсангүй. За Филиппиний тоглогчдын юг цолыг арай 3000-тай, 1800-тай, Divine-тай, 1700-тай, Divine-тай гэдэг. Ер нь бол манай тоглогчдын цоллыг бодох юм бол хамаагүй баа цолтой тоглогчид
орж ирсэн байна. Тэгэхээр яг ур чадвараар жоох ялгарч магадгүй ч юм шиг те. Гэхдээ энэ хүртэл явцсаныг бодоход бас сайн л баг байгаа нь ойлгомжтой байхаа. За тэгээ сайд төгрөгийн төлөө штэ манайхаа. Олоолаа олцгоё. За $100 Шагналын сантай тэмцээнд оролцоод ер нь бол жоох интернетийн асуудлаас болоод хожигдсон л гэж байна. Моби нэтийн интернет ер нь бол хамгийн гайгүй нэдэг шүү. Гейминг багц гэхэд тусгай багц 20 гаруй мянган төгрөгийн одоо сарын хурамжтай юм билэ. За тухайн багцыг тавьчих юм бол ер нь бол интернетийн ямар нэг тийм асуудал бол гарахгүй. Тоглоом болон хэрэглээлүүг ингээ хуваагдаа зарцуулагддаг тусгай тохиргоотой юм багц байгаа. За доогуур манай 11-ний үед харин крип авалтаараа тэргүүлээд эхэлж байна. За бараг сайт хөрөгтэй болчихж байгаа юм шүү манайхан ч арай эрт ярьж гинэ үгүй юу. За 11 цаанаас ер нь бол дэмэж үзэх боломжгүй. Full moon-ийн үед липэн бэлэн байгаа. Хараагаад явчихна 2 чаржтай. За дээгүүр хараа таск нэлээ урагшаа гарчихсан байна. Манай өнөө үед бол модоо аль хэдийн барьчихсан ба тоглолтын эхнээс л ер нь бол модоо барьсан байсан. Харин эсрэгээр энэ Gaspyy багийнхныг бол чинхэн модыг нь бариулна. Нэг энэ тэмцээнд орсныг харамсалтай. За маш гоё аравыг оруулаад Discord дээр тэгээд төвчөөдөд явсан бол за тааварлага орчлоо. Манай хоёр бол арай кил хийх боломжгүй. Гэхдээ ер нь бол зэрэг авалтаараа ингээд дээгүүр гарч ирж байгаа нь бол үнэхээр сайн мэд байна. Маш сайн мэд байна. За манайх энэ 11-ийг бол мэдэх байхаа. Мөнхөө гэж залуу байгаа шүү дээ. Full moon-ыг бол бас YG баг тоглож ирснээр нь бол мэдэх юм байна. За табруу бол үнэхээр сайн туршлагатай юм. Монголын бас шилдэг тоглогчтой нэгэ. За Branick мөн ялгаа авахгүй те. За Branick-ийн ур чадвар бас сайн нэрэгдэх шүү. Голын зам дээр ер нь бол тоглолоод байдаг. За энэ тэмцээнд хараа Сефлин дээр оногдсон юм шиг байна. За доогуур Сефлин дээр явж байгаа Dragon Knight-ийн хувьд бол зэрэг авалтаар бас боломжтой ороод ирчихсэн байгаа бол голын зам дээр табрыг бол жоох XP-гээр илүүрхчихсэн л явж байгаа шиг байна да. Ер нь range creep-үүдийг deny гэдэг юм те. Ер нь жоох боломжтой тоглох болохгүй нэ. Razor-ийн deny сайн байгаа учраас манай өнөө буюу табрыг level жоох унаад ирчихсэн. За creep-ийн юу дахиад нь ерөөхдөө бол устгахчлаа. За энэ Epulze гэх сайтаас зохион байгуулж байгаа $500,000 уучлаа $500,000 дандаа $1,000 ярьсаар байгаа. Snowball-ыг дээгүүр хэрэгэлсэн. Тактик мэдгчүүлсэн эдэж ер нь бол чэн зайгаа байрчлаа да өгнө. Чэн аюулгүй гэж тооцогдож болохоор байна уу үгүй юу? Эсвэл нэг дахиад ганц цохол орж ирэх хэрэгтэй болсон. Ер нь бол аюулгүй. За arrow. За arrow бараг онортой болох болоо да. За arrow-ыг оруулаад tiny damage гүйцүүлэх гэсэн боловч цэргүүд нь цохилтыг игээд авчихлаа. За ихтэй. За нийтдээ бараг 400 голд ингээд манай YG-ийнхаа олсон байна. За доогор ерөнхийдөө ганцаархнаа байсан энэ оронд Infernal Blade буюу 3 ерөнхийдөө нэг авч тавуулах болчиход байгаа шүү дээ. Scorch дээр толон Devour skill-ийн төлхөө өгж байгаа. Дахиад нь бас алчлаа да. Ер нь Nature дахиад алах гэж л орж ирсэн юм уу да. Энэ тоглолтын дээр. Маа дахиад ер нь бол жоохон түүгээд энэ цааш тааштай жоохон анхаарахгүй л те. За мөн зөвхөн монголчуудын дунд зохион байгуулагдсан $100 шагналын сантай, $200 шагналын сантай юм тэмцээн 12 сарын 22-нд буюу маргааш болно шүү. Тэгээд description хэсгээс мэдээллийг аваарай. За доогор 11-ний үед ер нь аюулгүй гэж тооцогдохоор байна уу? Стик нь 3 чаржтай байгаа. Стик ашиглаад явсан. Аюулгүй юм байна. Харин эсэргээрээ disruptor дээр нэг жоохон шатааж дэмэжийг үзүүлээд байсан. За дээгүүр chain ерөөдөө баунтайг авчин. За голын зам дээр таборыг өвд. Electricity ярхан байхгүй юм байна. Electricity гэнэ уучлаарай assault гэнэ astral солиорж өгч байна. Дэмэжиг бол ихээр зөвлөжсөн байсан. Машгүй арайг цаас оруулж ирээд YG багийнх нэг кил хийсэн бол залгуулад за Razor дээр дэмэжийг оруулсан Tower-аас эдэн зохиолыг авчихсан байгаа. Сүүлийн зохиолтодсон за Fire-ыг хэрэгэлсээд ижил мөн дэмэжийг үзүүлж байгаа. Зогсоох зүйл байхгүйсэн учраас фул нэг зохилтыг зогсоож чадсангүй ингээд фул амжилттай нэг кил хийсэн.
За үүдийн цаас нь тусламжийн үзүүлэлт боломжтой учраас таасаг жоохон хоошоо зайгаа барьж байна. За дээгүүр бол барыг ганцаараа л байгаад байна да. Манай хоёроос товтлохоо явахгүй юм бах та. За явахгүй юм шиг байна. За парчтай болчихсон байна. Ер нь бол мана 120 манагаар хэрэглэдэг. Ер нь бол жоохон их манагаар хэрэглэдэг юм скиллийг мөнхөө мань авсан байна. 11. За Predator дээр бас сайн хэмжээ багтаа тоглоод ялгсан байна. За Full Moon дээр tag team-тэйгээр орж цохилтыг хийгээд устгасан бол. За даавар 11 маань унчлаа. Killer цаа 3-2. За Natural нэг тэгж амар крип бол аваагүй. Гэтэл level бол боломжийн байгаад байна. Level бол боломжийн 6 лугаа ойртойд ороод ирчихсэн. Яг network-ийн үед бол 2000 network-тай. Бас ч гэж гайгүй муу дахиад халаад байсан болохоор гайгүй. Яг цэрэг авалтын үед бол ер нь жоохон бага удаа 19 цэрэг авалттай. За дахиануудыг төвж өгч байна да ер нь. За яг нэг талаас вар зоогсон зүйл байхгүй л байгаа даа. Доор өндөрлөгөөс дээр вардаг зоосон байна. За доогоор ариуг амжилтаа оруулсан. Disruptor-ыг устгасан бол залуудаа Dragon Knight damage-ийг оруулж байгаа. Snowball-той орж ирсэн tag team нь хараахан байхгүй. Шаарцаараа хашилт хийсэн. За Parta удаашуулаад ер нь бол зовтхыг оруулсан. Snowball-той хоёулаа 11-лүүд өгсөн бол 11 дээр өөр тусалжих YG-ийнхний дэмжлэг бол байсангүй. За залуудаа Full Moon damage-үүд орсон. Гэхдээ leap байгаа учраас зовтчихно. Red Fire бэлэн байна. Full Moon-ыг бараг л аллаа да сүүчийн цогцыг илгээсэн бол за шимэгцээр аваад унчлаа. Full Moon болгоомжтой байх хэрэгтэй байж тээ. За өвдөгийн үлтэнд өөрчлөлт орчихсон байгаа. Тэгээ өвдөтэй тоглолтыг бас нэг тэгж амар сайн тайлбарлаагүй. Ер нь бол энэ одоо интийн зөрүү ер нь зөвхөн мананы зөрүүгөр гэж ойлгож бол мананы зөрүүгөр маш өчтэй дэмжиг үзүүлдэг болчихсон байгаа. За энэ бол ерөөсөө инт хулгайлгаа болчихсон тий. За тэгээ 3 дугаар скиллийн үед бас автоматар ингээ ордог болсон байгаа. Дарахаас гадна автоматар ингээ ордог болсон. Arrow, Astral маш амжилттай орсон доо. За гэхдээ жоохон мана баг байгаад байна. За ултаа ашиглаад сүүшин дэмжиг оруулсан. Олон зэн дээр маш амжилттай нэг гэлээ 3 баатар нийлээ дэмжиг оруулсан. Дөөмийн үед бол эдний дөмтэй болоод авсан. Доогор нэг ганк энтри бол бас зүгээр. Гэхдээ манайхны жоохон цус манай асуудалтай байна. Дээр шан за төвчлө табуригийн үед бол ус олон манаа нөхчөж байгаа юм байна. Доогор уг нь 11 дээр нэг жоохон дэмжлэг байх юм бол дүмтэй байгаа шүү дээ. Скотч дээр тэр энэ хангалттай дэмжиг бас үзүүлнэ. Парчтай за 3 баатар нийлээ дээр дөөмлөө фокссон хурдлаад гүйсэн мэжиг эсрэг 7 чааштай эргэж хараад ирэн тоглохыг оруулах боломжтой явуулах боломжтой парчтай удаашуулсан да. За гэхдээ чэйн бууж ирсэн байна. Чэйний үед бол хангалттай бас дэмжиг үзүүлэх боломжгүй. Глэмстэй дэр нь хоош нухраасан. Арrow явж байгаа. За Arrow техникээ оногцсонгүй. Уул нь ихлээр Full Moon бууж ирсэн бол парч дээр нэг Arrow унчихсан бол бараг л алчихсан да тий. Манайхан бол нэг тэгж амир өгсөн зүйл алгаа. Манай үзэгчд маань YouTube сувг дээр subscribe дарахаас гадна share хийгээд илүү олоолаа үзэцгээгээрэй. За Монгол тоглогчд маань Монгол баг маань сайт өргөнд бас ойрхон болоод ирчихсэн байгаа шүү. Багийн бас хүмүүсээ дэмжээрэй. Стикийг ашигласан, kinetic weather ашигласан байгаа шүү. Дөөмийг хэрэглээд дараа унсан. За Disruptor дээр дэмж орж байсан гэж аашаасаар хашчихлаа. Storm бол хараахан байхгүй. Зодолтоод арай барахгүй шинжтэй болоод ирсэн. Жоо хоошоо багсан. Дүүмийн үед бол жоохон өнгөөдчлээ. За энд нэг дахиад явсан гэдэг барыг харсан да. За гэхдээ дээгүүр natural үед бол тип нь хараахан байхгүй байна. За маш гоё уршаа дайвлаад ороод ирчихсэн. Хойлог нь нуулна алчхал хэрэгтэй байгаад байна. Табурыг аран глэмстэд явуулчихлаа. За Storm-ыг унгаагаад бол нэг килогээс дээр Full Moon сүүчийн дэмжиг авчлаа да. Яа сая глэмс байхгүй байсан бол Скотч дээр бэлэн дахиад парчтад удаашуулах боломжтой. Kinetic field дээр хашаад авчихсан. Парчтад өгнөд удаашуулсан. Дахиад бас удаашуулаад явах боломжтой. Зогсоочих скил ерөөсөө байхгүй. За дээгүүр бас тэм нэг талаасаа буюу Redden талаасаа outpost-ыг дэвшүүлснээр Redden талынхаа XP-гээ цуглуулж чадсан. Infernal Blade аваад дэмжиг оруулсан хэдий хангалуун дэмжиг үзүүлж чадахгүй юм байна. Дэмж нь бол хүрсэнгүй. За DP-ийн үед бол Dragon Knight-ийн DK-ийн үед бол гэлүү хаашаа буцаад ирэхнэ. За Retro энэ орон дээр хэсэг бол фармцсан.
Саяны дайралтаас нийтдээ 1000 гол 900 XP цуглуулж чадсан байх шүү дээ. Нэг тэгж амар яаралгүйгээр болгоомжтой тоглол тий. За тайны ч бас за энэ дэр маш гоё. Яг энэ нэг тайны дэр зөвхөн хувьдаа би зөвхөн хувьдаа тэгж бодоод байдیں۔ Madness-тай байхаар бас хүчтэй байгаад байгаа байхгүй юу? За танкогийнхоо оронд бол pure man shell-тэй авчих нь шүү дээ. За доогуур өгнө манай талаас 3 баатар байгаад байна да байрлал эзэлчихсэн. За тэкгийн үед бол буцаад лен дээр хүрээд ирсэн. За disruptor дээр TP бэлэн байгаа юм байна. За энэ шууд Mjolnir аваад тоглох юм байна. За энэ дээр нэг драм рам аваад өгвөл бас зүгээр эрэхтэй л баг. Гэхдээ Gaspyy талд бас тайлбар. За энэ дахиагч өстө түүж өгч энэ да. Бүдмөний дахиаг нь устгачлаа. За Dragon тэл бэлэн. За үлтэ ашиглчихсан байгаа да. Ер нь жаа хүлээж байгаа дэ нэг хийх хэрэгтэй юу. Доотлын 5 шунах болоогүй. За Vision-ийг устгачлаа. Өөртөө арай Vision-тэй байгаа тэмний талтай. Илүү нэг урагш хайлт орж ирсэн. Бүдмөний үед хараахан 6-гаа аваагүй байгаад байгаа. Ultimate аваагүй Arabic явуулсан гэж. За оногчтой баатар дээр бол ороогүй. Static Storm-ыг хэрэгэлсэн. Static Storm ер нь хэд бол өнгөөчлээ. Tiny Хоос бэлэн. За дүүм дээр нь астралчлаа да. За гэхдээ ультаа ашиглаад дэмэжийг оруулсан маш гоё станыг оруулаад Dragon Knight-ыг устгаснаар YG 2 килийг хийж чадлаа. Залгуулад Disruptor-ыг алах боломж за Cognitive-ийг 2 батыг хашаад авсан бол арай нөгөөд бэлэн байгаа. Razer ганцаараа болчихлоо. За зайга брэд явсан бол Warstorm байгаа. Дээрээс нь арай ороод ирсэн ерөөсө хөдлөхгүйгээр Razer-ыг устгах боломжтой YG. Киллерцэг 9 долоо болгосон. За хурдлаа дараас нь Disruptor-ын араас гүйчихсэн. За 11-ний үед за шуналтыг дими. Эвтэйхэн гарч ирэх хэрэгтэй. За ялалтыг байгуулсан баг $350 буюу. За 900,000 төгрөг байсан да. За Астралда давсан хэдэж табарын ерөнхийдөө ганцаар болж байна. За Snowball stand бол орсонгүй. За доогуур ер нь бол Dragon Knight ганцаархнаа байна да. Манай талаас 3 баатар байгаад байгаа. Арай болоо. За тоос маш гоё оруулж чадсан. Гэтэ нэлээд танк байгаад байна. Дахиад нэг станыг оруулаад дэмэжийг үзүүлсэн. За Disruptor бууж ирсэн. Dragon Knight одоо л унаагүй байна. Natural үлдэн маш өстэй дэмэжийг манай баатрууд дээр оруулчлаа. Dragon Knight-ийн хувьд бол зугатаад явсан бол нэлээд одоогийн байдлаар амьд байгаад байгаа. За Chainis бол тодорхой хэмжээний цус нөхөл ороод ирсэн. За манай талаас бол ямар нэгэн баатар бол унсангүй Arrow Disruptor-ыг онцгсон байгаа. Dragon Knight бас 2 секунд дэстэ ороод ирсэн. Avalanche-ын таск дээр хэглэдээд зодтолтож байгаа. Зодоод алаач. Асэдэж Brandon-ийн хувьд харин жоохон цус багтааллууд ирчлээ. Цус нөхөл цаатай байгаад байна. Дэмэжийг оруулах юм бол за Full Moon-ийн хувьд харин Leap Patch-д ороод ирсэн. Static Storm-д silence-лагчлаа. Star Storm-аа унгааж чадсангүй. За Glimpse-тэй Chain-ийг ордос хэдэж араас нь дэмэжийг үзүүлэх баатар байсангүй. За Doom амьд гарсан. За Tiny-аараа унчихлаа. За ихтэй зүгээр. Ticket-ээр бас хангалттай дэмэжийг үзүүлэхгүй бол тээ. Гэхдээ маад өвдөй байгаа шүү дээ. Өвдөй бол ер нь хангалттай дэмэжийг оруулна. Үзүүлж чадна. За Tiny-г үед одоо нэг 2 за энэ Senjin яшааг яхад араагаа дахиад нэг за BKB ч юм уу тэгээд Diatlus ч юм уу авчгаар ер нь бол маш хүчтэй болчихноо. Kinetic Bell дээр хайсан. Стат бол арай ер нь бол комбо амжилтгүй болсон, combination амжилтгүй. За ихтэй Full Moon Star Storm 2 удаа унаа дэмжиг оруулаад хилийг амжилттай хийсэн. Гэлээцэг 11-с олгож байна. Network-ийн хувьд харин нэгтгэж амхаа зөрүүгүй таскыг харин дээгүүр Brand-ыг ганцаархнаа явж аваа устгасан. Боломжийг expect цуглуулсан нь бол ойлгомжтой хаа. За эдийн expect цуглуулсан байна саний. Task гэсэн 400 XP гэхэр нэг level-ийн 3-1 гэсэн үг юм байна. Comment бичдэг хэсгийн X дараа дарилагч болдог шүү дээ. Болон шүү дээ залуусаа. За мөн Epulze-тэй маргааш зөвхөн монголчуудын дунд тэмцээн зохион байгуулагдана. Тэгэхээр та бүхэн бас маргааш болох тэмцээн уралдаанд идэвхитэй оролцоорой. За ер нь бол ойролцоогоор төрүүлчихсэн. За яг одоо энэ нөгөө нэг $500 шагналын сантай тэмцээнд буюу YG багийнхан маань энэ тоглолтын дээр нэг л удаа ялчих юм бол за 945,000 төгрөгийг бараг сая төгрөгийг ингээд Epulze-с зохион байгуулж байгаа тэмцээнээс алах нь шүү дээ. Маш олон Филиппин баг оролцсон байсан. Ер нь бол нийтдээ 24 баг оролцсон тэмцээн байгаа.
Тэгээ манайхан ер нь бол Epulze-ийг ер нь e-спортыг дэмждэг байгууллага гэдэг нь бол мэдэх баха. За шууд дүүмийг ашиглаж болно. Дүүмөг нь бол бэлэн байсан дэш өөрөөс нь дэмжиж сорчлоо. Snapper хэрэглэгдсэн. Маш өртөө дэмжийг 11 дээр оруулж байна. 11-ийн үеэрээ юу ч хийж чадахгүйгээр унчглаа да. За энэ талд ер нь бол харагдаж байсан сая. Wish enter байснаа яасан. Баатрийн вишнтэй харагдсан юм байх та. За манайхнаас бол Arrow явсан да. За Arrow оночгүй болсон. Branding-ийг бол өсрөх ямар нэгэн зүйл байхгүй байгаа. За Tiny маань харин дараагийн айтмаараа ямар айтмаа сонгох вэ гэдэг нь бас сонирхолтой шүү. Navigation тоос таас Disruptor дээр орж ирээд дэмжийг оруулаад амжилтаа устгасан бол Snowball хэрэглэгдээд ер нь бол манай голомт руу орчихсон байгаа. Гэхдээ Razor руу фокуслж байна. Razor дээр Arrow бэлэн байгаа да. За Arrow-ыг явуулсан. Arrow маш оновчтой олсон. Full Moon. Well played. За дээшиг Arrow хурдлаад гүйсэн дүм үед. За барьж авах боломж ер нь бол байхгүй болоод ирчихлээ. 2 килог өстө янзаа илээ. 1700 XP цуглаж чадсан 600 голдыг ерөөхдөө олсон. Ер нь бол өвдөгийн үед мана дээр их анхаараад манагаа нэмээд ер нь тоглогчдыг харж байхад Kaya аваад тэгшүү Bloodstone энэ төр аваад за Hurricane Pike энэ төр тийш тэгээ Hex-тэйгээр шууд тоглож байсан. Хамгаалт хэрвээ сайн байгаа тохиолдолд шүү дээ. За гэхдээ өвдөө буюу Табуригийн үед бол First тэгээд Aghanim гэж тоглох юм байна. За Aghanimтай болсон тохиолдолд 2 астралыг ашиглах боломжтой байгаад байдаг тийм. За Full Moon бууж ирсэн араас нь. За нэг бадар бууж ирж байгаа. Full Moon-ийн дайраа амжилтаа оруулж чадаагүй. За Spirit Vessel-тэйгээр тоглолтыг үргэлжлүүлж байгаа. За дээрэс нь за цохилоор Magic Damage-ийг бас гэр оруулах боломжтой айтмыг сонгочихсон байна. Arcane Ring-тэй явж байгаа. Philosopher's Stone. За дээгүүр 11-ийн дараа газар явж байгаа дунж байгаа юм байна да. За дүүмийг хэрэглээд унчглаа 140 секундын зайтай болчихсон. Ол Core Batrууд маань жоохон унахгүй байл те. Багийн дэн дээр бол манайхаа илүү байх боломжтой да. За шууд Assault-аа тоглох шийдэж байгаа юм байна. Бик би шаардлагагүй гэж үзсэн бол да. За Arrow ер нь бол явах боломжгүй бас. За уг нь боломж бол байсан л юм байна. Стратеги хэрэглээд явсан. Star Storm 2 удаа орсон. Сүүжин дэмэж Full Moon-ээс ороод килог амжилттай байсан. 40 секундын дараагаар за эсрэг талын офлайн төрн. За доогор Brand ганцаархна байгаа ультаа ашиглаад Dragon Tail стандаж болно. За таск ер нь бол жоохон удаан хугацааны дараагаар орж ирнэ. Avalanche-ыг ашиглаад за гараад гүйчихсэн. За 90 шараад автлахыг явуулж магадгүй юм шиг байна. Disruptor-ыг харсан. За Disruptor-ийн үед харин бүслэлтэнд орсон. Arrow-ыг оруулаад киллийг хийсэн болсон. Атлас Варта гэдгийг бол мэдчихлээ. За доошогоо шууд аутпостн дээр харин Tiny бууж байгаа бол өөдөөс нь угтаад маш гоё астралда зогсоод авсан. Tiny орж ирээд Avalanche-ыг оруулах боломжтой. Dragonite-ийн үед бол Big B ерөөсөй байхгүй. За тийм учраас гарах боломжгүй гэсэн үг. За өвдөг үед бол маш хүчтэй дэмэж үзүүлж байгааг та бүх харж байгаа хаа. 3хан зохиод устгагчлаа. 4 дараас нь гэлээ табарын амжилтаа авсан. За одоо нэг багийн даныг хийчихвэл болно гоё очиход энэ да 40 секундын дараагаар дүүн бэлэн болно. Тэ? Одоо нэг smoke байвал бүр nice болох гэдэг. За нөгөө талд тоглож байгаа баг нь бол Монгол баг ерөөсөө биш шүү. Филиппин баг байгаа. За энэ $500 Шагналын самтай Epulze зохион байгуулж байгаа тэмцээнд бол за Epulze зохион байгуулж байгаа Аз бүсийн тэмцээн ба С бүсийн тэмцээн. За энэ тэмцээнд Филиппиний маш олон багууд оролцсон байсан. Дээрээс нь Малайз, Вьетнам багууд оролцсон байсан. Тэгээ Монголоос бол ганцхан баг оролцсон нь YG баг. Тэгээ манай тамирчид яг ингээд гоё өөр өгөөж өгсөн. Тэмцээн уралдаанууд оролцоо. Боломжийн Шагналын сантай тэмцээн уралдаанууд оролцоод бас мөнгөчөө дэвлэх хэрэгтэй тий. За Epulze-ийн тэмцээнд одоо ингээд ялтыг байгуулад за Шагнал хожлоо гэж бодоход за торн нэг нь бол Disruptor дээр байсан юм шүү дээ. За Mirana дээр Glips бол хэрэглэгдсэн дахиад лип байгаа. За маш амжилттай харин гараа явчихсан. Static link нь 20 секундын дараагаар бэлэн болов. Snowball-ыг ер нь бол
маш сууг хэрэглэж байна. Энэ дээр нөгөө нь бол алж хэрэгтэй. Гэхдээ дастыг задлаа дараа удаашуулчихлаа манай хүмүүсийг. За тайны яран баригдчихсан тайны дээр дэмэжүүд орж байгаа. Авилаж болон тоос хэрэглээд зохиолтыг үзүүлсэн сүүлийн ганц дэмэж харин таасагдаа орох хэрэгтэй байгаад байна. Таасаг амьд гараад явчихсан. Hand of God болон механизм хэрэглэгдсэн тайныгаа аварч чадсангүй. За дүүм нэлээд оцож орж ирсэндээ за Snowball-т Астралын дэмжийг авчлал бол хоёр баатар баг хоёулаа унжих шахаад байсан. За дүүм дөрцөн баатрыг алах хэрэгтэй дээ. Резерийг алах нь ойлгомжтой орчлоо. Нөгөө талаараа Speed West-ийг өгөөд явчихсан. За дүү Резер дуунах нь ойлгомжтой. Одоо Dragon Knight-ыг л алчхад л манайхан ялчих гэдэг гэсэн BKB-г ашиглаж дебитийг сонголтыг хийсэн. Physical damage үзүүлэх баатар байсангүй. BKB-тэй байсан гэдэг ерөнхийдөө бол анзааргүй бололтой яг над шиг. За Арбиг явуулсан. Анууштай байж чадаагүй. Speed West-ийг дахиад өгсөн. Араас нь хурдлаад гүйсэн сүүлийн ганцхан зохиолтыг оруулахад л алчлаа да. За маш чухал баатар буюу. За Dragon Knight-ыг алснаар 370 голдыг дүүм мөртөө авсан. За Disruptor ерөнхийдөө бол дахиад нас тоочлаа тий. За 11-ийн үед энэ дээр унах нь ойлгомжтой болчихтой. Энэ бол Уранбаатараас нийлээд дэмэжийг авсан. За Full Moon-д анхаалаа хандуулж Glimpse бэлэн байна. Glimpse хэрэглэгчшээ. Дахиад нэг баатар маань унахандаа Star Storm оруулж чадсан. За гэхдээ XP-г цуглуулж чадсангүй. Мөнгөний бол авлаа. 267 голдыг бол авлаа. За хоёр астралтай болчихсон байгаа тий. Сая бол Razor-ыг л алах хэрэгтэй байсан юм да. Яа. Сая бол яг нөгөө нэг Snowball-ыг ийшээ ингээ хэрэглээд орж ир манай 3 баатар ингээд бүслэд авчихсан байсан ш. Дахиад нэг өвдөө ойрхон байсан бол таскыг ч нэг тэгж амар олон юм хэрэглүүлэхгүйгээр устгах байсан л да. Тэгээд маш хол байсан бол л та. Яа. The broadcaster ерөөсөй байхгүй юм байна ш. Би уул нөгөө юу л бас орох боломжтой байдаг байхгүй. Лобби лөө. За ихтэй. За энэ тэмцээний лобби ерөөсөө орж болохгүй байгаа төсөөр хин ч орж болохгүй л юм шиг л байна л да. Тэгээд YG багийнхнаа дэмжээ бүгдээрээ лайк дараарай, шеэр хийгээрэй, илүү олоолаа үзсгээрэй. За Moonlight-ыг ашиглаад галигийг шийдсэн, интернет билет хэрэглэсэн. За машгүй арай торон дээр нь Арвыг оруулаад дэмжиг үзүүлж байгаа. Dragon Knight-ыг алсан. Astral Razor болсон. Дахиад нэг баатрыг Astral-аас осоочсон байгаа. Дүүм бэлэн болж байна. BKB-г ашиглаад Static Link-ийг хэрэгэлсэн. Дүүмийг ашиглчихсан байгаа. За өвдөг өвд харин таасагдаа маш ихтэй дэмжиг үзүүлсэн. Залгуулаад Razor-ыг алах боломжтой. Razor-ын BKB-г дуусч байна. Ингээ нийтдээ YG багийнхан 3 гэд ийсэн. Тийм ээ. $350 coming. За YG багийнхныхаа өмнөөс ер нь бол баярлалаа дэш. Сая төгрөг бол мөнгө өстэй залуучуудаа. Ялангуяа шинэ хэмжээд болж байна те. За дээрэс нь манай Монгол тоглогчд маань ингээд доотоогоор мөнгө олж байна шүү дээ. За энэ боломжийг олгосон бас Epulze баярлалаа. Маргааш 12 сарын 22-нд бас Epulze. За зөвхөн монголчуудын хооронд болох тэмцээн болно. За ер нь бол оролцож байгаа баг цөөхөн байгаа учраас хэрвээ та бүхэн оролцох юм бол та бүхэнд боломж байна гэсэн үг. Нэг олон тоглолт хийхгүйгээр одоо Шагналын эзэд болох боломж байна гэсэн үг. За хүний дутуудаа байгаа да. Машгүй аравыг оруулсан залгуулаад Dragon Knight дэмэж үзүүл боломжтой. Dragon Knight BKB бидээд чөлтөн хараахан байхгүй. Уул нь бол араас зогсоос эсгүүдүүд орсон бол клик хийчихвэл байлаа да. Дидээ болон Dragon Knight дээр Eclipse гагаад YG багийнхан нэмэлт 2 клик хийсэн. Easy double kill. For Branik. Зэнгэ дэлтэлөө болоод ирлээ те. Nice. За энэ бол зөвхөн Азийн бүс зохион байгуулагдсан $500 шагналын самтай тэмцээн. Тэгээд ер нь бол Christmas-тай холбоотойгоор Epulze дээр ер нь маш олон тэмцээн уралдаанууд болж илээ. Та бүхэн epulze.com гэсэн сайт руу хандлт хийгээд бас мэдээллүүдийг авах боломжтой байгаа шүү. Нэг эсрэг нэгээс гадна 5 эсрэг 5 хүртэлх тэмцээн уралдаанууд болж илээ. Та бүхэн яг тэр YouTube дээр бичсэн линк рүү хандлтыг хийгээрэй. Таск ер нь бол өгч авч ирсэн. BKB-г ашигласан байгаа Razor дээр өртөнд дэмж үзүүл боломж байхгүй байсан бол таск дээр сүүлийн цогцолтыг илгээсэй дэж мессеж эхлэе. За левний ударын Dragon Tail өртсөн. DK ударын BKB-тэй байгаа. За BKB-г ашиглаад таборын цогцолтыг хийсэн Dragon Tail нархан байхгүй байсан. Зогсож авч чадаагүй. За тор хараасан шидчихлээ. Таск үед бол нэлээд баг цастай байгаа. Асцаалаа хүнээ ерөөхдөө бол
булчилсан бол өөр астал ирэх боломж байхгүй байсан бол Dragon Tail табурын өршөглөө. За таскын амжилтаа устгасан табурын за force tab харах бэлэн болоогүй байна. Цус нөхөх боломж ерөөсөй байхгүй. Табурын дээр Razor damage үзүүлж байсан. Гэхдээ өөр дахин нэг астралыг хийлээд өөрийгөө аварчихлаа. Razor дээр Vajibagийнхан damage-ийг оруулаад амжилтаа гэлээсэн. Гэхдээ табурыг алдчихлаа. За хүний илүүтэй тайм болж байгаа одоо. Vajibagийнхан хүний илийг ашиглаж чадсан. За нэг buyback Gaspyy талаас хийгдэж байна. Энэ хооронд нарийн nature property айл хэдийнэ устгасан ганц support нь ганцаараа л үлдэж байна да. YG ялалтанд 96% ойртод ирлээ. За дахин нэг buyback хэрэглэгдсэн байна. Brana-гийн хувьд бол дараагийн айтмаар Dialus-ыг сонгочихсон байгаа. За Avalanche болон тоос хэрэглэх боломжтой хоёр баатар дээр хоёулын дээр нэргэсэн. За тоос харин дүүм дээр оршуулсан Static Storm-д хоёулаа орчихсон байгаа. За дүүмийг харин Static Storm-оос нь гаргаад өгчихсөн. Гүүх боломжтой, тороо шидэх боломжтой. Дүүм нэг нь бол бэлэн байгаа гэхдээ тэр байглахаар шийдсэн. Одоо тайны хувьд бол өвхөшхүү гэж тооцогдохоор болчлоо шүү дээ. Хэрвээ зодтолтыг хийж байгаа тохиолдолд. За бүр маш гоё айтмыг авчлаа. Тайны дээр байх ёстой айтем байна да. 30%-аар удаашуулна те. За гэхдээ фул мөндөө өгчлөө. За тайны бол өөр айтем авчиа л гэж бодож байгаа юм байна. За ямар өвдөө залуусаа Vajibagийнхан маань ингээ 15k network илүүтэй болоод ирчихсэн байгаад байна. За Brana гэхээр ганцаархнаа явж байна уу да. Табрын өгнөл цаас нь ирж байгаа юм. Dragon Tail хэрэглээд ер нь бол зогсоох байсан. Астралда болчихсон. Snap бол орж байгаа. Гэлэм сэргэлсэн. Snap бол өстө орсон. Алга болчихсон. Алга болсон дээр нь дастыг залаа өгнөл харсан. За дахиад астралдад хүнээ болох боломжтой. За маш гоё яран булаад л байна да. Өвдөгийн өвд Eclipse нь бэлэн. Дүүм орж Dragon Knight дүүмээр орсон. Eclipse-ийг унгаад таскыг алдсан бол Dragon Knight бас араас нь явчихлаа. Razor Big байшигдаа зугтаа хорлохыг хийсэн. Алга хорлого ерөөсөө биш ээ. За Vision-тэй байгаа. Star Storm сүүлийн damage байх байсан. Астралыг хэрэглэсэн. За нөгөө талд нь Disruptor дээр Elevate ажиллаж байгаа. Сүүлийн damage. За маш гоё яран даагрыг хэрэглээд Infernal Blade-ийн чимэлтэнд ороод 4 килийг нийтдээ ингэж авчихлаа. YG. Үнэхээр гайхалтай. Ер нь бол манайхан илүү л байсан л да. Яг цолыг нь харж авахд илүү байсан. За гэхдээ дээвэр бол split push хийж байна. Шууд фронтхоо шийдсэн. Ямар нэгэн buyback бол ерөөсөө алга. За network-ыг бол Brana-г бол 11 тэгээд дээрэс нь өвдий гэсэн тэргүүл бол харагдаж байна. За ингээд Аз бүс зохион байгуулагдсан $500 шагналын сантай. Тус тэмцээнд YG Gaspyy багууд хоорондоо өрсөлдснөөс YG багийн ялалтыг байгуулж $350 эзэд болж байна. Баяр үргээ залуусаа. Вау. За та бүхэн бас Epulze.com гэсэн сайт руу ороод ингээд YG-ийн залуучууд чиг ингээд өмчих боломжтой байгаа шүү. За би та бүхэнд юуг харуулъя? Epulze сайтыг харуулъя. Epulze сайт дээр яг яаж одоо хэдэн төгрөг яаж орсон бэ гэдгийг нь харуулъя. За энэ дээр харагдах нь. Яа тархтахгүй юм би. Дисплейгээ өгж болдгүй. Болохгүй энэ те. Амсгаа. За та бүхэн өөрсдөө юу ачих төө. Epulze.com гэсэн сайт руу ороод мэдээлэлүүдээ авчих. За яг ямар за хэдэн багийг нийтдээ оржсон бэ гэдгийг эндээс харчихъя. Та нарт харуулж чадахгүй нэ уучлаарай. За мөн EG Cup гэд манайхаас зохион байгуулж байгаа $100 шагналын сантай $200 шагналын сантай тэмцээн маргааш болно шүү. За тус тэмцээнд бас та бүхэн идэвхитэй оролцоорой. За, pass дээр нь дарахаар ирэхэд бол харагдаж байна те. $500 гээд
YG багийнхан төрүүлсэн $350 гэдээ харагдаж байна. Nice. Ямар гоё юм бэ. За YG багийнхны хувьд бол эхлээд нэг юу авцсан байна. Авт хожил авчихсан байна. Тэгээ Sparta гэдэг баг очсон байна. Epulze гэдэг баг очсон байна. Munkh-Erdene гэдэг баг очсон байна. Тэгээд финал шалгараад ингээд авраг болжээ. Монголоос ганцхан баг орсон шүү дээ залуусаа. Цолын нар яг нэ. Альны цолын нарах юм. Бүгднгийнхэн цолын цаа 3500-тай, 1800-тай, Divine 2-тай. За 1700-тай энэ дээр Divine-тай юм байна. За манайхны хувьд бол 849-тэй, 214-тэй, 588-тай, 334-тэй, 401-тэй байгаа. За тэгээ хамт байсан залуучуудаа баярлалаа. Бид бүхэн YG багийн гэрч боллоо. Хөөрхий. Дэлгэцэн харуулаг байсан байна сая. За манайхны хувьд бол 850, 214, 587, 314, 401 гэсэн цолтой бол нөөдөлт нь Divine 4-тэй, 1700-тай, Sport нь Divine 2-тэй, гол Safely 1800-тай, нэг Sport нь 3500-тай гэсэн юм л хэлсэн байна. Нэг ч team member бас сайн байсангүй те. Манайхны хувьд бол үнэхээр чанга байлаа. Best of 1-ээр тоглогдсон байгаа. Аврагын төлөв тоглолт. За тэгээ хамт байсан үзэгчдэд баярлалаа. Дараагийн лайв дээр иргэн уулзцаая. Oh, here we go, let us heal and grow. You won't be alone, we're unstoppable. Don't be afraid to show what we're going for. This is what we know. Here we come back to life, we're still breathing. Standing up, everybody's gonna see it. Oh, all you need to know is that we're holding on. Even if we fall, we will rise up and we follow the path that we believe in. No, we're not gonna stop until we reach it. All you need to know is that we're holding on. We rise up from the dust and claim our throne. We rise up from the dust and claim our throne. We all have our reasons why we are on this track. Oh, we all have our burdens, yeah, but we just keep on fighting and we never look